Сайн байцгаана уу? 111 сургуулийн Eco Point клубын гишүүд байна. Өнөөдөр ногоон паспорт аяны хүрээнд хандлагаа өөрчилье гэсэн хүрээнд бид нар одоо Хан Уул дүүргийн Туул голын эргийн хөвөөнд одоо хог зүүж, хогийг цэвэрлж, байгаль орчноо цэвэрлж байна. Одоо ажилд орцгооё. Орцгооё. За, ингээд ажил маань ерөнхийдөө талдаа орж байна. Талдаа орж байна. Юм эхэлж байна дөө. Тэгээ ерөнхийдөө бид нар дөнгөж сая хэдэн за. It was at this moment he knew. He fucked up. A few moments later. Би 118 дугаар сургуулийн Эко Винт буюу Эко салхи клубын гишүүн байна. Өнөөдрийн үйл явц маань бид нар ногоон паспорт буюу хандлагын өөрчлөлийн уриан доор энэхүү үйл явдлыг хэрэгжүүлж явж байгаа бөгөөд бид нар Хатан туул голын хөвөөнд бургасан дунд энэхүү бичлэгийг хийж байгаа билээ. Бид нар энэхүү газар ирэх явцад маш олон төрлийн хог, маш олон төрлийн цаас хаягдал харсан. Damn, who knew? All the planes we flew, good things we've been through, that I'll be standing right here talking to you about another path. I know we love to hit the road and laugh, but something told me that it wouldn't last. Had to switch up, look at things different, see the bigger picture. Those were the days, hard work forever pays. Now I see you in a better place. See you in a better place. How can we not talk about family when family's all that we got? Everything I went through, you were standing there by my side. And now you gon' be with me for the last ride. It's been a long day without you, my friend. And I'll tell you all about it when I see you again. I see you again. We've come a long way, yeah, we came a long way from where we began. You know we started. Oh, I'll tell you all about it when I see you again. Let me tell you. When I see you. 2,000 years later. Дахин мэндийг дэвшүүлье. Бид нар ерөнхийдөө ногоон паспорт хандлагын өөрчлөлийн уриан доор ерөнхийдөө хэрэгжүүлсэн ажлаа ийнхүү өндөрлөх гэж байна. Үүний өмнө та бүхэндээ бид нар хийсэн тайлангаа товч дурдвал бид нар ерөнхийдөө Хатан туул голын хөвөөнд хогоо түүж цэвэрлсэн, мөн хогийн сав байршуулж хүмүүст зөв боловсон байдлыг уриалсан. Үүний дараа бид хэд ажлынхаа сүүлд мэдээж ногоон паспортаа.